Завгүй амьдралын хэмнэл донд цаг хугацаа явсаар нэг л мэтгэд намар цагаар дүлдэж өвөл цаг хаяанд иржээ. Бидний цөөхөн монголчууд төслийнхэн Улаанбаатар хоттой үргэлжлүүлэн ажиллаж байна. Эрхэлсэн ажил, эгэл амьдралын талаараа эх орны түүх өгүүлэх олон хүмүүстэй эрхэм үзэгч таныг Улаанбаатарын бахархал нэвтрүүлгээрээ уулзуулахыг зорддог энэ удаагийн зочноор Өнөөгийн их хотын залуусын төлөөлөл олгож нэгэн залуу гэр бүлийг онцоллоо. Хотод амьдрна гэдэг чинь өөр айгүй том үнцэнтэй, айгүй их том шалгууртай газар шүү дээ. Тэрнийхэн төлөө байр сууриа олохын тулд залуучууд өөрсдөө хөдөлмөрлөх хэрэгтэй, зорилттой авах хэрэгтэй. За намайг Болон давгийн Оргил бол гэдэг би Болон давгийн 2 дахь хүү болж төрсөн. Та хэдэд бас өглөөний мэд хөргөөс бороотой өдрийн мэд. Анх бол одоо 2 дугаар 40 мянгатад байж байгаад одоо ингээ 1 дугаар 40 мянгатад амьдарч байгаад одоо ийшээгээ бол манай ээж аавын гэр байдаг. Одоо миний өсөж төрсөн гэд манай өвөө бас энэ уртцааганыг барилцахад бас орцож исэн үе. Цэрэн төндөгөөд бас анхны цаг засварчдын нэг тухайн үедээ бас чоо болсон даргын цаг идрийг засч исэн. Энэ миний яг одоо тоглож өссөн газар. Тухайн үед одоо бид нар бол чөлөөтэй энэ хаваараа ингээд дугуугаа унаад хөлбөмбөгөө тоглоод тэгээд явдаг байлаа. Өдөр болгоо энэгээрээ явдагтаа бас бахархдаг. Тэгээ манай энэ хотын бас төв цэг. Тэгээд бас хүүхэд насаа их дурсдаг. Оргил болд удам дамжсан эдийн засагч мэрэгжилтэй. Хүүхэд байгаасаа л хүний нутагт очиж сурч хөдөлмөрлөх явцдаа бусдын л адил цагийн ажил хийж эх орондоо ирээд эзэмсэн мэрэгчлэрээ ажиллаж амьдрал ахуйгаа авч яваа энгийн нэгэн залуу. 2010 онд Эцэг дээд сургуулийг банк нэгтлэн бодлогчийн ангаар төгссөө. Тэгээд түүнээс хойш одоо яг мэрэгчлэрээ одоо яг 11 за мэрэгчлэрээ яг 9 жил 10 жил ажиллаж байгаа юм. За тэгээ одоо манай ажил руу явцгаая. Хөгшин аав Монгол банкнд 48 жил ажиллаад төртөө гарсан. Манай ээж аав, хөгшин аав бүгд эдийн засагчид, банкны хүмүүс. Манай гэр бүл дөрвөлээ. Тэгээ дөрвөлээ их сонин. Бас дөрвөлээ эдийн засагч. Одоо манай отхон дүү Новосибирскд бас эдийн засагчаар энэ жил сурч төгсгöd хөдөлмөрлөж байгаа. 3 үе дамжсан банкир эдийн засагч хүмүүс. Манай наг зэгч байдгийг нэг жаргал гээд Монгол банкнд бас олон жил 33-4 жил ажилласанэгч маань Монгол банкны төлөөлөгчөөр Англи руу явах болоод тэгээд тэр завшаанаар би 10 жилээ тэнд төгсөж завшаа гарсан. 6 дугаар анги хүртлээр Монголд сураад тэгээд 6 дугаар ангиас хойш Англид очиж сураад Англид сургуулаа төгсчөө тэгээд буцаж ирсэн. Тэгээд Англид амьдарч байгаа хугацаанд би ажил хийдэг байсан. Цагийн ажил. Тэгээд хажуугаар нь суралцдаг. Өглөө 4 цагт тусаад 6 цагт очиж ажил дээр орчоод 8 цагт ажилласаа гараад тэгээд өдөр 3 цагт хичээлээ тараад тэгээд дахиад цагийн ажиллаа хийгээд орой 7-8 цаг үед ирдэг гэсэн. Тухайн үедээ бас хажуудаа банкны одоо 3 үеэр банкир учраас мөнгө хоримтлуулдаг байсан. Мөнгөө хоримтлуулад одоо энэ байшинг авах их суурь тавьсан. Тэгээ хамгийн гол нөлөө одоо үзүүлээд ингээд банкны салбарт орсон хүн маань би бол миний хөгшин аав гэж ойлгодог. Яг намайг 8 настай сургуульд орж байхад 999 төгрөг. Миний хадгаламж нэгээд надад өгч ирсэн.
Тэгээд би 18 наснда тэр бэлгээ авч яасан. Тэгэхэд маань бас чамгүй их мөнгө болсон байсан шүү. Тэр мөнгө маань ч гэсэн одоо бас энэ байрыг авах бас өнц суурийн бас нэг болсон. За би анх Англид байжгаад 6 онд Монголд ирээд тэр үедээ болохоор дотроо эмч болоо гэсэн бяцхан мөрөлтөлтэй байсан. Тэгээд яг эмчээрээ суралцаад нэг 2 жил болоод тэгээд үдгээр чадахгүй дийлэхгүй болоод тэгээд эдийн засгч руу орсон доо. Эдийн засгч нь одоо орчинд байгаа учраас арай төхөм суралцахад төхөм болоод тэгээд тэр мэргэжлээ сонгосон. Би 2006 онд Монголд ирчээд ангахаар явжсэн гэдгсэн шин. Тэгэхээр тэр хугацаанд бас банкны харуулаар ажилд ороод 24-48 гардаг гэсэн. Тэгээд тухайн үедээ бас залуу хүн байсан учраас бас сургууль намаа таслах үе байлаа байсан. Тэгтээ хэзээ сургууль намаас бол шантарч үзээгүй. Буулт хийжсэн. Тэгтээ зорьсон зорилтын төлөө бол тууштай төвчгөл ирмэлцдэг. Одоо яг би энэ залуучуудаа их хэн ажилгүй байна л гэдэг би зорилтоо тодорхойлж чадаагүй учраас ингэ яваад байдаг гэж магадгүй бах гэж хувьдаа боддог. Би Монголын залуучууд бол ер нь бол зорилттой амьдардаг байгаасаа гэж үздэг. Ажлыг гололгүй хийн гэдэг альва хүнийг амжилтууд урагшлуулахын нэгэн том хөшөөрөг лээ. Оргил болд аав ээж, эмээ өвөөгийн үргэлжлэл болж банкны салбарт хүл тавихтаа мөн л ажлыг багаас нь хийж явсаар өнөөдрийн албан тушаалдаа хүрчээ. Манай эцэг их болон эмээ өвөөгийн багаас хүмүүжсэн хүмүүжил юмыг хийвэл багаас нь хийвэл дуустал хийх хэрэгтэй. Тэгээд би Англид амьдарч байгаа хугацаанд бас нөгөө нэг жорлон угаах те хамгийн багаас л асуудлыг хэлж илээ. Төргөө олны газар бидний мэдэх нөгөө Макдоналдс гэдэг газар шүү. Тэрэнд анх 14-төд ажиллаад 16 наснда тухайн газрын менежер болж байсан. 18-д нутаг буцахтаа би 6 монгол залуучуудыг ажилд оруулж өчөөд тэгээ явчихсан. Нэг монгол хүний нэг ийм төрөлхийн нэг зам байна л да нөгөө төрсөн нутгаа иргэдэг. Тэгэл тэр утгаараа бол би Монголд амьдрахыг л хүссэн. Гадны залуучуудын давуу тал бол хар багасаа бие даадаг. Азийн нөгөө нэг уламжлал бол гэр бүлсэг, гэр бүлдээ байдаг учраас энэ бас нөлөөлсөн бах. Энэ Монголд ирж амьдрах сурсан зүйлээ монгол залуучуудаа бас түгээх юмсаа гэж дотор бас их бодож явдаг. Би жилид эзэгч манай захирал тэгээд нэгтлэн батгчтайгаа бид гурав ажилладаг. Мэргэжлэрээ яг одоо 10 жил ажиллаж байна. Банк бус санхүүгийн одоо энэ байгууллагт болохоор анхнаас нь 8 онд харуулаас нь эхэлж ажиллаж байсан. Харуулаас нь ажиллаад сүүлд нь тэлрийн ажил руу ороод тэгээд зээл рүү ороод тэгээд одоо зээл яхлах эдийн засгч хийж байгаа. Ер нь юмыг багаас нь явж мэдж суралцах гэсэн юм бодолтой явдаг. Залуучуудтайгаа нийлээл энэ зээлийн одоо бүтээгдэхүүнийг зөв гаргадаг болгосоо л гэж боддог. Тэрний төлөө тэмцэж явъя гэж боддог. Манай банк санхүүгийн байгууллагад одоо 11 дэх жилдээ би яг байгууллагад жилийн дараа орсон. Энэ байгууллагад. Одоо өдөр тутмын хийдэг ажил тэгэл зээл хүссэн хүмүүсийн зээлийн материалыг судалдаг. Тэгээ дотроо хуралдаад зээлээ гарах уугүй юу гэдгээ хэлцдэг. Би тэгээ энэ зээлийг болохоор залуучууд бол зээл авахтаа бол өөрсдөө өөр тавьж ийн гэж бодох хэрэггүй. Энийг өөрсдөндөө хөрөнгө оруулалт хийж ийн гэж ойлгох хэрэгтэй. 2006 онд Монголд ирсэн шүү дээ. Тэгээд би эцэг дээд сургуулийг дүүргэсэн. Банкны эдийн засаг нэгтлэн бодох бүртгэлээр дүүргэсэн. За үүнийхэн дараа 2010 оноос хойш би нөгөө банк ус говийн захиралтай гэдэг банк ус санхүүгийн байгууллагад ажилд орсон. Тэгээ тэр хугацаанд бас магистр болсон. Суралцаад байгууллагаа бас хамт олонд баярлалаа. Миний суралцсан төгсгөд зардлыг манай байгууллага бүгдийн дааж намайг сургууль төгсгсөн.
Манай байгууллага намайг болсон залуучуудыг дэмждэг. Тэгээ би бас ийм цагийн ажлын үнэлгээг дээшлүүлэх арга зам гэдэг ийм магистрийн хамгаалалттай судалгааны ажлыг хамгаалсан. Энэ баг Монгол улсад хамгийн анхны судалгааны ажил баг. Энэ залуучуудын цагийн ажлын хөдөлмөрийн үнэлэмжийг дээшлүүлээл гэдэг саналыг оруулсан. Энэ дипломын маань манай доктор багш, удал багш, манай үндсэн хуулийг санаачилж бас баталсан хүмүүсийн нэг манай өдөртөгч багш маань удал гэдэг багш байгаа. Одоо миний судалгаагаар бол одоо яг Монгол залуучуудын цагийн үнэлгээний ажил бол 1500 төгрөг л байна. Одоо 1500 төгрөг одоогийн байдлаар бол 1500 төгрөг бол ерөөсөө 50 цент л байгаа байхгүй юу? Монгол хүний цагийн үнэлэмж маань. Залуучууд одоо гадаадад ажиллаад байгаа гол бас нэг шалтгаан бол энэ цагийн ажлын үнэлэмж маш бага учраас гадагшаа явах сонирхол их байх шиг байна. Тэгээд би энийхээ талаар одоо бас холбогдох хүмүүстэйгээ бас нийлээд бас нэг хууль санаачлаад бас явъя гэж бодсон. Дотор бас бяцхан бодолтой байгаа. Яагаад тэгэхээр гадны улс орны хөдөлмөрийн хууль болохоор яг цагийн одоо хөдөлмөрийн хуулийн үнэлэмж маань тэдгээ заасан баг цагийн ажиллах төр бол манад байдгүй. Тэгэхээр бид нар бол энэ хуулиндаа хөдөлмөрийн хуулиндаа болохоор цагийн ажлын хамгийн доод хэмжээ нь хэд байх ёстой юм бэ? Тэрнгээр л оруулахын төлөө бас зүтгэн. Хэрвээ энийг ингэж байх юм бол манай залуучууд Солонгос руу явахгүй те. Эх орондоо сайхан амьдрах бид нар боломж бас байна. Залуучууд цагийн ажлын төлөө тэмцдэг байх хэрэгтэй. Гадны орн руу гээд дөрвж ч юм уу эсвэл тэрний төлөө явахгүйс илүү бид нар цагийн ажил гаргаж өгөөсэй гэж тэмцэх бид нар залуучууд өөрсдөө ирэх ашиг тэгж хамгаалах хэрэгтэй болов уу гэж боддог. Монгол банкны энэ 90 жилийн медаль бол надад маш үнцэнтэй. Ягаад тэгэхээр миний өвөө, манай эгч тэгээд манай банкны салбарын учраас би энд айгүй бахархдаг. Энэ чинь ямар медаль гэдэг вүлээ? Тэргүүний залуу гэдэг. Нийгмийн ардсан залуучуудын холбоо гэдэг төрийн бас байгууллага шилдэг залууд гэдэг хамгийн том медаль авчлаа. Энэ миний одоо ром байна. Чимдам байна их түүхтэй чимдам. Энэ миний хөгшин аав. Хөгшин аавын минь чимдам. Тухайн үед одоо дипломат цүөх гэж хүнтэй цүөх байдаг байлаа. Энийг манай өвөө өөрийн гараараа хийсэн. Ингээд харуул ингээд сүдний оогоор ингээд ооны тагаар ингээд өөрөө ингээд уралж хийгээд өөрөө энэ манай хөгшин аавын одоо тухайн үеийн дипломат цүөх өөртөө ингэж хийжсэн. Тэгээ энэ маань дүвлэгж ирсэнд би айгүй тийм нүгээрээ бахархдаг. Хөгшин аав зээхэн бол одоо хайртай зээх үү. Аавыгаа талаар ярил бас л хайртай ач. Би хоёр талын юм өдөр л өссөн. Тэгээ би ер нь бол энэ хүмүүсээрээ их бахархдаг. Аргил болд сурч хөдөлмөрлөж явахдаа хань ертөнцтэйгөө танилцжээ. ертөнц алдарт төрийн шагналт яруу найрагч лам сүрүнгайн зээ охин. Залуу хосууд аялаж сурч яваад их л адал явдалтай танилцсан түүхтэй. 2013 онд Итгэлд хам бараалах гээд явжгаад бид хэд байгаль нуур дээр амраал байжгаад нэг усаа огцсон цуваа. Усаа огцсон байна. Нуурынхан голд очиод мотор нэг дээрээ дултарцсан. Тэгээд яг одоо нэг Титаник шиг юм болоод тэр чинь яг нөгөө кинон дээр гардаг шиг амьдрал дээр ч гэсэн яг л тийм амж хүмүүс нэг залуу насны хамны үеийнхэн хүмүүс болохоор нэг хурдууд ярьж маяргүй ямар нэг юм болохоор тэр нөгөөчтэй залантай угаал хүүхэд угаал хөшөд тэтгэрээ төрүүлээ гаргах гэсэн яг тийм сэтгэлгээ угаасаа гард юм билээ хүмүүс ундраг. Тэгээ хамгийн зүйлд нэг залуу нэг охин тэгээд бит хоёр үлдчихсэн. Тэгээ нөгөө нэг модон заваар нэг орс тэрээс аюул сайн сэтгэлтэй орс завчин байсан. Тэгээ тэр залуу ингээд гаргасан чи гинт нөгөө оогцсон ингээд дэлбэлцгүй юу бас айгүй эвгүй юм билээ тэр чинь. Тэгсэн чи яг ингээд өрөөлөө ингээл гэж. Тэгээд надад айгүй гой санагдтал нэг амьд ороод нэг гой санагдсан шүү дээ. Үнэн юм чи нэг насаараа тэгээд туслаад дэмжээ гэх яа.
Яг тэр момент л надад айгу санагдсан. Тэгэл тэр үед л тэр нэг игээл анхны харцсан одоо юу гэдэг те. Тийм анх хэлцчихээ та тэр нэг сэндвхтэй. Тий оргилч болохоор мэгэнүүд яаж урцсан бэ гэхээр чинь. Яг тийм ихтэй гарчж байгаа байхгүй юу? Орс нэг модон заваар ингэж хаа. Яг кино заяа. Тэсэж ингэж нэг хүн дөрөвчөө ажиллаа гэл. Тэргээр нэг бөөгээд хүмүүсээ гарч. Манай хүн тэргээр. Сүүлд тэгээ буулга хүмүүсөө буулгаж ирсэн. Тухайд би нөгөө нутгаа үзнэ гэж яваад хамаг мөнгө төрөвчөнд ихээ явж ирсэн. Тэгээд нөгөө хүмүүсөө буулгаж тусаж явж байхдаа төрөвч хайчлаа гэж бодоод тэгээд тэрнгээр баахан хайхгүй эргээр нь тэгсэн айгу хөхтөд ээжтэй төрөвч өгцөө өгөөд явуулснаа битггүй тэгээд тэрэнд хэрэгтэйгээр баахангүй гээд нэг л цог ингэж яжаж байсан. Тэргээр чи тэгж явж байгаа л иргэдэд байсан. Тэгээд нөгөө заяаны хүмүүс чинь тэгэл бэлгүүд гэж байна. Тэгээ тааралтал би бас бэлгшээгээд байгаа нэг юм болохоор би төрсөн нутгаас бас энерги өгөөд бас тэгэл тэлцсэн байж магадгүй бах ч ят. Нэгэр болинаас шаргаж аюун харин түүхбэ. Нэгэр болинаас шаргаж амин харин нэнэтомо. Нэгэр болинаас шаргаж амбилимэ отогочи бие. Тэгэл төрсөн өдрөөр ингээд бэлэгтэй болсон да. Манай бэлэг. Хойно танилцаад Урд урд хүүхдээ одоо тэгээд Монголд ирж төрсөн. Тэгээ бид хоёр ч нөгөө нэг залуу хүмүүс гээд жирэмсэн багтаа бас зөндөө юм хийдэг байсан. Тэгээ хувцас зараад нэг энэ тэнд үзэсгэлэн худалдаа энэ төр болдог тийм. Тэгээд зөндөө юм зараад айгүй хөдөлгөөнтэй байсан том гэдэгтэй болсон ч гэсэн. Тэгсэн бас чанgal даваа байгаа ш залуу хүмүүст те. Зүгээр бие батлаад энэ дэшээ зоохгүй. Тэгээд хүүхдээ ингээд төрүүлж нэг сар болоод бид хоёр нэг ориглын хичээхэн лагер гэдэг байхгүй тэгээд тийм тэнцээ энэ хотынхан байшинг түрээслээд тэгээд тийшээ гарч ирсэн. Тэгээд тэнцээ бараг 2 жил боллоо. Өглөө 2 жил болсон. Тэгээд тэнд яагаад цуслан дээр очиж нэг захилгаанаар гал төлдгүү захилгаанаар халаадаг байр байсан бохоггүй. Тэгээд яг хотынхан байрыг тодорхой хэмжээнд түрээсэлчээд тухайн үед хотын захирамж гарцсан захилгааны үнийг 50% бууруулнаа гэдэг. Тэгэхээр н окей гэд гал мал төлөхгүй захилгаантай гарыг гэд. Тэгсэн чинь удаагүй байжгаад шинэ жил нь болоод шинэ он гараад нөгөөтгөө байхгүй болгоцсон. Тэгээд нөгөө түрээсийн мөнгийг тийш нөгөө тогны мөнгөдөө өгсөн байгаа л бас. Тэстэ зогоотой залуу хүмүүс. Би бол тэгж бодсон. 20 хотоос 27 км-ийн цаана очиж амьдраад хүн хотод ирээд бас ажиллаж болд юм байна. Тэг би бол 2 жил бас биеэр товж утсан. Тэгээ 2 автобус дамжаад 30 хэдэн автобусны буудал яваад тэгж бас хүн явал бас болдго юм байлээ. Болохгүй ш болно гэж төлөвлөсөн ямар ч асуудалтай ерөөс надад санагдаагүй хэцүү ч юм уу төвөгшөөч ч юм уу тий. Манай ээж манай бас мундаг хүн. Одоо зүү орох урлагийг Монголын залуучуудад түгээж байгаа, соёлыг түгээж байгаа Данзан мэлчрийн их төвөө гэдэг хүн байгаа. Дайлан ба хавтганы гэдэг энэ миний ээжийн бүтээсэн ном. Манай би бас ээжээр бас их багхан. Манай ээж чинь бас банкны салбарт за сая 35 жил ажиллаад тэтгэврт гарсан. Бас хамгийн багаас ахуулаад өдөрт галбан төшөөл хүртлээ ажилласан. Тэгээ одоо бол манай ээж хоббигоор Монголын залуучуудад зориулаад энэ зүү орох гэдэг урлагийг түгээж яваа. Тэгээ тэр одоо 3500 чавтай бүх шавнартай болохоор үн төлбөргүй заадаг. Энэ Монголын зүү орох урлаг гэдэг энэ урлагийг одоо мөхөх гээд байна. Энийг авж үлдъя гэдэг энэ юугаараа санаачлаараа авч явж байгаа. Тэгээ одоо ингээд 5 6 дахь ном гарах бах. Хөгшөө ав бол одоо тэгж л ярьдаг байсан. Миний хөө хийж чадахгүй юм байх юм бол үнэхээр хийж чадахгүй байх юм бол тэрийг битгий хий. Хийж чаддаг юмныхын төлөө л яв. Хийж чадахгүй ээжэж хийж чаддаг юм шиг явахыг тэгж хурамчаар амьдрсны оронд хийж чаддаг зүйлийн төлөө яваа. Хийж чадахгүй бол тэрийг орхиж сураа. Тийм л юм сургадаг гэсэн. Тэгээд 4 сар болсон юм аа манай охин чинь 12 сар үед. Тэгээ манай хадам ээж нөгөө ах зүү орох гээд урлаг. Тэгээ тэрний нөгөө сургалтанд суугаад аах тэгж хэлсэн. Тэгээд бид хэд заагаад
манай нөхрийн дүү Туяна гэдэг ах мэдээ асуурхаа. Тэгээ бид хоёр Туяна минь надад тахилтад ирж зааж өгч байгаа шүү дээ. Тэгээд их бол хотод байраг төрөлцөө ирэх газар байхгүй. Тэгээд бид хэд дээр ирээд заагаа тэгээд лагс орж исэн юм байна 100 орох гэд. Тэгээд 4 сартаа ахт нь ах 100 ороод дайлан хийгээд тэгээд тэрийг цагаан сартай яг 1 сар гараа исэн баха. Анхны дайлгаа. Тэгээд цагаан сараар зарч исэн. Тэгээд тэр анх бид хэдийн нөгөө зарсан онгорлоо. Өхөндөө хоолны ширээ оргил болохоор тасгалын юм жижиг гэдэг. Тийм авчихсан. Би бас нөгөө нэг хүмүүсийн ингэж хийгээд байгаа загварууд бас өөрөө гаргаж ирээд бас шинэ хий өнгөнд айгуу дуртай. Уран зурагтаас их дуртай. Аамын зураач байгаа. Энэ болохоор нэг дайлангийн ихтгэл явж байгаа. Тэгээ жоохон ажилттай болохоор тэр арцсан байна. Энэ болох тэр чинь далганы үг. Энэ одоо бас дуусах гэж байгаа манай нэг хичээн байгаа. Өн ханш гэх юм бол чадвар одоо юу гэх юм бэ? Ур чадвараас шалтгаалж байгаа. Тэгээ бас дээрээс нь утас. Тэгээ бүдүүн утсаар оёсон усан гайгүй нэрээс утасмаа өмнө дэшээ чадвар дэшээ явуулдаг. Тэгээ амжуулах. Тэгээд анх нөгөө нэг тэрийг яг анхны дайлангаа оёо сууж ирсэн. Тэгээ тахилтад ингээд 4 сартаа байсан юм манай охин. Тэгээ тэрхэн дээр тавьсан би хойно ингээд юм аа хийсэн. Жигээл ингээ харсан чи манай охин ингээд алга болсон. 4 сартаа хөөхөд. Тэгээ би бүр гахаад хүү ингээ гүг очсон чи. Нөгөө доогоор ингээ онгорхоод хэрэг байхгүй юу. Тэгсэн чи ингээд нэг гараараа ингээд зүгтцэн хоёр хөлөөрөө ингээд домошкигийн хутлаар ингээд өөрийгөө ингээд болцсон. Тэг яг амиа аваа гарчсан чинь нөгөөд доошоо онгордож унаагүй. Тэгэл нэг багасаа ахуулаагүй юм намны охин жаа. Би ч бас зүгээр байхгүй тахилтад бас нэг зоосон ширээний шүлжмэл гэдэг юм сураад. Бас нөгөө одоо яг үдэ хол байгаад бид чинь бас нөгөө тогондоо хамаг мөнгөө зарцуулчихж байгаа байхгүй. Тэгэхээр бас нэг хажуугаар нөгөөс хийх юм ажилдаа явж байгаа ч хажуугаар бас нэг хийж бас нэг хэдэн дөрөв болох гээд. Залуу гэр бүл бол хотоос хол байсан ч гэсэн хотод дотор төвд ажилдаа байсан ч гэсэн хол байсан ч гэсэн ажилдаа явж болдго юм шүү. Заавал машинтай байсан ч машингүй байсан ч гэсэн явж болдго юм аа гэдгийг л бас хэлмээр үү те. Тэгээс нөгөө охины удал гарсан л та. Агаарт гарах. Тэгэхгүй бол нөгөө хотод ч одоо нөгөө хотоо агаар хийжтэй аяа амар юм аа. 8 сар турсан болохоор тэгээ өвлийн утааны үеэр тэгээд байх гэсэн. Тэгээд хинжээний 2 жил тахилтад ихтэй сайхан нэсүү ноцоо тэрэ тий. Минийгэр бодинаас шаргаж амин хайрын надад Минийгэр бодинаас шаргаж амин отогоч билээ Би чинь өвгс өнгөрснөөс хойш гарсан болохоор яг боддоор мэдгүй. Эмээ нас их юм эмхтэй хүн байсан. Тэгээ өвмөн өнгөрөөд 40 жил ганцаараа 8 хүүхэд тэгээд ачцсан өсгөөд айгүй мундаг эмхтэй хүн байсан. Эмээгээсээ бас маш их сурсан дайчин байх. Манай ээжийн талынхаа бас айгүй тийм хямдрал тайртай, тийм эрт хүчтэй, тийм хүмүүс. Тэгээ ер нь хоош суух тийм маш дургу, арчиг байдалд маш дургу. Тийм. Тэгэл зүтгэдэж штэ. Тий. Өвөө эмээгийн талын хүмүүс ер нь бол нөгөө уран зохиол тэгээ нөгөө эмээ мэн цэцэрлэгийн багшаасан. Юуны бизнесийн талын хүмүүс биш л те. Номын хүмүүс байсан. Одоо өнгөрсөн 2017 онд өвөө эмээ ингээ 100 насны болсон. Одоо Маман Нашир гэдэг дуу захаас. Маман Нашир гэдэг дуун дээр чинь болохоор чинь жигчний хүүхдийн дууч гэсэн. Одоо ингээд те морь унд тоглоом машин барьж аяа те. Бүгдээрээ яг нөгөө тухайн үеийнхэн тэр мэрэгчлийг ойлголцсон. 2 3 хүүгэн дотор ойлголцсон. Тийм энэ болохоор нөгөө нэг эдигээд найруулагч Нэмэргийн кино хийсэнээс манай өвгийн хөрөмөр найрууллаар. Тийм энэ маш өндөр шанс гадаадаас авсан гэж постлсан байсан. Facebook-оор би дээд ингээд холбоотой байдаг. Тийм энэ одоо энэ хүн л одоо өөрөө юм болоо да. Тийм багтан ингээд ээж нь цэцэг өвчнөр өнгөрсөн. Тэгээд ийм өртөө яг л өөрийнхөө амьдралаар бичсэн зохиол нь ингээд өдгөө кино болоод олон дүн төрсөн. Тэгэхээр таатай байна. Ахига цаохор морийг аваад явтаа. Гэлалаа өнгөрхөө. Энэ морины химрэн мэдг. Би бас жоохон ичдэг штэ. Нөө нэг амжилтанд хүрч чадахгүй байх юм бол хүний нэрийг бас доош нь хийх вэ гэж
Тийм болохоор нэг тэр бол ярьдгүү. Тэгээ өөрөө бас хувьдаа маш их хичээдэг. Тэгээ хүмүүс алах дээр ч энэ мундаг хүний өөр хойч гэж манай бас нөгөө ээжийн талын ах эгч нар ч болохоор бүгдээрээ тодорхой байр зуртай болсон нэг юмд тий. Нэр төртэй болсон. Тэнгүүт ч би тэд ч болохоор тэрний араас зүтгэх хэрэгтэй. Тэнгүүт одоо би тийм гэж бас ярьж боломгүй гэж боддог. Тэгээ хичээж л юм да. Орж байгаа. Тийм. Ер нь чадахгүй бүтэхгүй гэж хоошоос юм хөл юм бүтэхгүй чадахгүй. Ер нь нийгмээр гэж жоох хэрэгтэй байгаа шүү дээ. Тэгээ өөрөөс нь үзээчээл заяа чинь гэдэг манай эд ингэж хэлдэг байсан юм да. Чи ингээд нэг юм сурч байгаа бол хин ч чамаас тэгж буулаад авахгүй. Тэгээ би юм сурвал суршаа шүү. Чадахгүй бол зүгээр бойл гэдэг юм. Яг л тийм. Хүн тийм юм бол одоо би одоо жишээлх юм бол хөдөлмөр гарч илтнийхаа буруу гардаг байсан. Тэгсэн чинь улаан хөтлж болдог. Яг сэтгэлгээ чухал юм шиг байна. Өөр юмсэг тий. Одоо нэг албан газар ажиллаагүй бол нэг хуваарь юм хэл. Яг л тэр нь яг миний юм гэсэн шиг хандхал хэрэгтэй. Яг дээр үед чи хүмүүс тийм биш үү? Ажлын хүн гэж байхгүйсэн тий. Готолч дараа тэгээд зөв сайл яг тийм юмс. Яг тэр шигээл би байгаас их хэрэгтэй. Би бол залуучууд зориулдаг нь бол зорилттой вэ? Зоригтой вэ? Хариуцлагатай вэ? гэж хэлмээр. Эх оронч байна гэдгийг бол би эцсийн чихрийн цаасыг хэрмалаа явах л гэж боддог. Тэгээ хоттой хогоо аяхгүй шиг тэгээд би нэгээ сайхан хүндэлдэг. Тийм л байм шүү. Миний хувьд эх оронч байна гэдэг бол ерөөсөө л цэвэр яг хандлага сэтгэлгээ юм болов гэж боддог. Монгол гэсэн үүднээс л хандаад эх орон арт түмний гэсэн үүднээс л бүх юм хандаад бас гэр орон өөрийнхөө тий ер нь эзэн гэрээ биед цад гэрээ цад төрөөс гэдэг тий яг л тэр л болоо гэж боддог. Ажил амьдрал гэж явсаар өдөр хоногуд нэг л мэтгэд өнгөрч ижийнхээ цайг уух гэж очдөг нь бидний дунд хэд байна. Аавтайгаа сууж хөөрөлдөн амар мэндийг нь асууж чадаж байгаа болов. Алаг бяцхан үр халамжид хань гэр бүлдээ хэр цаг зав гаргаж байна гэд асуугаад байвал асуулт зөндөөргөн гарахаар. Тэгвэл оргил болтын хувьд аав ээж ахмад настангуудынхаа хэлсэн ярьсан үг сургаалыг үргэлж ажил амьдралдаа хэрэгжүүлж өөх түүх удам судраа хүндлэн дээдэлж өрх гэр бүлийнхээ ноён нуруу болж тэдэнтэйгээ аль болох хамт байхыг хичээдэг нэгэн. Оргил болчийг хөдөлмөрч хүнлэг залуус олон байж улсыг орноо хөгжүүлэх их үүсэд гар бие оролцоорой гэсэн өөдрөг ерөөлөөр энэ удаагийнхаа Улаанбаатарын бахархал нэвтрүүлгээ жаргая.